Манай улсад төсөвтэй холбоотой нэлээн олон хууль хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа. За, төсвийн хууль, төсвийн тухай хууль, төсвийн тогтвортой байдлын тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль гэх мэтчилэн. Суурь зарчмуудаа бол уул нь бид нар өнгөрсөн 36 жилийн туршид бол нэлээн сайн тодорхойлсон. А гэхдээ тэгэл жил ирэх тусам улам бас дордоод л байх юм. Одоо энэ хууль ингэж орж ирснээрээ энэ төсөвтэй холбоотой хууль эрх зүйн орчныг гажуудуулж, энэ төсвийн зарчмуудыг гажуудуулж, төсөвт тавигдах тусгай шаардлагуудыг гажуудуулж, ер нь бол энэ нийт тогтолцоогоо л нурааж байгаа ийм хууль болчихоод байгаа юм л даа. Тэгээд гишүүдийн хэлээд байгаагаар ингэж зарим төслүүдийг төсвийн гадна гаргаснаар тэр хоёр төсөвтэй болох гээд байгаа нь гэдэг нь үнэн. Төсвийн нэгдмэл байдлын зарчим алдагдана. А тэгээд ер нь яахлаарэ ингэж юм тухайлсан тодорхой төслүүдэд зориулсан бүр юм тухайлсан хууль батлах гээд байгаа юм бэ гэдгийг ч бас ойлгохгүй байгаа. Яагаад вэ гэхлээр хууль чинь бол одоо нэг ерөнхий харилцааг зохицуулах ёстой шүү дээ. Гэтэл бүр ингээд ийм тодорхой төслүүдийн нэр зааж байгаад тэдгээр төслүүдэд зориулсан ийм хууль батлах гээд байгаа. Тэгээ энийг бол одоо юу гэж хардж гин үү гэхлээр дараа нь одоо энэ төслүүдийг хэрэгжүүлж байгаа тэр нийслэл нь байдаг гэсэн ч үү, засгийн газар нь байдаг гэсэн ч үү, эргээд их хурл руу заана. Тэгээ их хурлаар ийм хууль баталчаа биз дээ, бид нар буруугүй. Энэ хамтын шийдвэр байсан. Тэгээ өнгөрсөн хугацаанд бол ийм зарчимгүй байдлаар улсын их хурлыг ингэж ашиглах явдал бол газар авч байна. Тэгээ бид нар бол энийг бол бас хүлээн зөвшөөрч болохгүй. Ер нь бол өнгөрсөн хугацаанд бол энэ сүүлийн 10 жилд энэ төсвөөс гадуурх төсөл хөтөлбөрийн санхүүжилт бол одоо бүр хэрээс хэтэрсэн шүү дээ. Наад зах нь одоо энэ нефтийн үйлдвэртэй холбогдуулж яригдж байгаа тэр хоолойны санхүүжилт байж байгаа. Бас л одоо урд хөршийн Норинко гэдэг компаниар тэгээ одоо нүүрсээр санхүүжиж байгаа тийм давхар юм явж. Энэ төрийн өмчит компаниудын энэ бүр хөрөнгө оруулалт хийдэг хэрэгсэл болсон энэ байдлыг бас таслан зогсоох ёстой гэж бодож байгаа. Гэтэл тэр асуудлаа яая гэж яхад давхар ийм одоо гурван төслийг онцлоод ийм хууль оруулаад ирж байгаа. За, энэ сэлб дэд төв гэдэг зүйлийг бол ерөөсөө ойлгохгүй байгаа. Яахлаарэ нийслэл хот бүр ийм барилгын төсөл санхүүжүүлээд тэгээ одоо ийм барилгын төсөл хэрэгжүүлээд одоо тендер мендер зарлаад ингээ яваад байгааг ерөөсөө огтхон ч ойлгохгүй байгаа. Тэгээ сая яригдаад байна л даа, тендерүүд нь аль хэдийн зарлагдаад тэгээ тодорхой компаниуд шалгарсан гэж байгаа. Энэ тендерийнхаа процессыг нийслэлийн удирдлага нэг тайлбарлаж өгнө үү гэж хүсье. А тэгээд дээрэс нь энэ нийслэлийн нэгдүгээр орлогч дарга даваа далаа тантай холбогдоод байгаа танай эхнэрийн компани бас энэ нийслэлийн тендерт шалгарсан асуудлаа бас энэ чуулганы нэгдсэн хуралдаан дээр тодорхой тайлбарлаж өгнө үү гэж хүсье. За, Жаргалан гишүүний асуултанд хариулъя. Засаг даргын нэгдүгээр орлогч Даваадалай. Мөн бас хариулах боломж олдсонд бас танд баярлалаа. За, манай гэр бүлийн хүний холбогдолтой нийслэлээс тендер авсан ямар ч тийм асуудал бол байхгүй. Энийг улсын хурлын чуулган дээрээс хариуцлагатай хэлье. А энэ талаар бол бас зохиох нэр хүндэд халдсан асуудлууд дээр бол хуулийн байгууллагуудад бол гомдлоо гаргасан байгаа. Бусад холбогдолтоор бол өөрөө манлайлаад шалгуулад явахад бол билээ гэж хэлье. Бас асууж хариулах боломж олгосон Жаргалан гишүүндээ бол баярлалаа. За, Сэлб хотын төслийн хувьд гэвэл нийслэл анх удаа 20 минутын хот гээд хүндээ ээлтэй ийм хот барих зорилгоор тэзүү босгоод бол эхлүүлсэн. Энийг та бүхэн бас зөвөр ойлгоорой гэж хэлье. А гурван уурын цахилгаан станцын хэмжилтээр бүх зөвхөн тэр бүс нутагд 2100-өөд нэгж талбар чөлөөлснөөр 21% агаарын бохирдол буурсан байсан. За, Улаанбаатар хотын хэмжээнд 7% агаарын бохирдол дээр нөлөөлнө. Мөн 2000 нүхэн жорлон одоо хөрсний бохирдол, агаарын бохирдлоос сэргийлэн дээрэс нь хүүхэддээ хүндээ ээлтэй 20 минутанд жоохон хүүхдүүд алхаж хүрэх боломжтой 3 5 цэцэрлэгтэй 3 олон улсын ийм сургуультай, тэгээд үйлчилгээний төвтэй ийм хүндээ ээлтэй олон улсын ийм 20 минутын хот гэдэг концептын дагуу иргэндээ ээлтэй ийм хот байгуулахаар төлөвлөж байгаа учраас анх удаа нийслэл энэ дээр менежментийн хувьд бол оролцсон. За, энэ барилга байгууламж нь бол нийт 11 том давуу талтай буюу хамгийн наад захаар хэлэхэд металл басаад зэс шугам хоолой зэрэг зэс шугам хоолой нь жишээлбэл хүний эрүүл мэндэд урт хугацаанд маш эерэг нөлөөтэй байдаг. Ийм учраас Монгол хүний Улаанбаатарчуудын амьдралын чанар. Улаанбаатарт хамгийн анхны удаа хүндээ ээлтэй, хүртээмжтэй, нэг хүнд ноогдох ногоон эдэлбэр талбай ихтэй ийм 20 минутын хотыг бол байгуулахаар бид нар төлөвлөж ажил бол төслийг эхлүүлсэн. За, өнгөрсөн жилийн 2025 оны 5 9 дугаар сард дээр нийт 7 багц ажил дээр 1.8 их ая дээр бол 7 компани бол тендерийн Монгол улсын хуульд заасны дагуу тендерийн процессын дагуу бол шалгарч бол ажил бол эхэлсэн. За, мөн бусад инженерийн дэд бүтцүүдийг бол төсвийн тухай хуулийн юуны худалдан авалтын 18-ыг үндэслэн инженерингийн нийслэлийн харьяа бусад байгууллагуудаар бол зарим ажлуудыг бол захирамжилж шилжүүлж байгаа. Энд бол ус угийн удирдах газар шугам хоолой, гадна тохижолтыг бол Улаанбаатар тохижолт, за үерийн байгууламжийг бол геодез усны байрлал байгууламж гэх мэт одоо төрийн зарим одоо инженерийн байгууламжуудад, за гадна тохижолт төв магистралын ажлуудыг бол шилжүүлж хийж байгаа. Нийт бол 48 багцад хуваарилагдж байгаа 158 га дээр 3 4 дугаар хорооллыг бол бүтэн хоёр нугуулахаар ийм хотыг бол ингэж бүтээн байгуулж бол Монгол улсад Улаанбаатар хотод анх хүндээ ээлтэй ийм бол хотыг байгуулж байгааг бол дуулахад таатай байна. За, баярлалаа танд. Ийм төсвийн зарчмуудыг эвдсэн, гажуудуулсан ийм хуулийн төсөл хэлэлцэж байхад энэ шинээр сангийн сайдаар томилогдсон хүн маань хаа байна? Энэ Мэндсайхан сайдаас энэ асуудал дээр яг өөрөө ямар байр суурьтай байгаа нь, цаашид одоо ер нь энэ төсвийн бодлогоо яаж барьж явна гэж бодож байгаа гэдгийг нь асуумаар байх юм. Яг тэр ийм чухал одоо өөртөө нь холбоотой асуудал хэлэлцэж байхад танхимд ч орж ирдэггүй. Өөрийнхөө тэр одоо бодлого шийдвэрийг тайлбарладаггүй. А тэгээ сангийн яамны нэг хэдэн газрын дарга нарыг суулгачаад ингээд уулзуулаад байж байдаг байдал бас байж болохгүй гэж бодож байна. Тэгэхээр хурлын дарга бас сангийн сайдыг дуудвал яасан юм? За, сангийн сайд Мэндсайханыг танхимд урьж байна. Гишүүдийн асуултанд хариулъя. Энэ хоёр төсөвтэй болох асуудал огт биш юм байгаа юм. Тэгэхээр төсөв бол төсвийн орлогоо бүрдүүлээд тэр орлогоороо төсвийн зарлалаа санхүүжүүлээд явна. А гадаад зээл төсөв талдаа бол орлого хэлбэрээр бүртгэдэггүй. Энэ чинь санхүүжилтийн эх үүсвэр. Тэгэхээр бид нар энэ хууль санхүүжилтийг эх үүсвэрээ хугацаанд нь ашиглах байдлаар л гишүүд маань санаачилж оруулж ирж байгаа. Төсвийн хязгаартаа бид нар 1.2 их 80-ыг энэ жил нийтдээ 76 төсөл хөтөлбөр дээр ашиглаа гэдэг ийм төсвийн хязгаар суулгаж өгсөн байгаа. За, энэ хоёр төслийн маань энэ жилийн санхүүжих шаардлагатай дүн нь бол 1.8 их 80 байна. За, ингэхээр энэ хоёр маань хэрвээ энэ хууль дэмжигдээд төсвийн хязгаараасаа гараад явах юм бол үлдсэн 1.2 дээр бусад зээл тусламж зээлэр хэрэгжиж байгаа 74 төсөл хөтөлбөр маань хэрэгжээд явах энэ боломж нь л бүрдэх юм байна. А түүнээс биш өрийн таазад нөлөөлөхгүй хоёр төсөвтэй болно гэсэн ойлголт бол байхгүй гэдгийг хэлэх гэсэн. За, шинэ сангийн сайд маань бол энэ төсвийн хязгаараас гаргах явдлыг бол дэмжиж байгаа гэж ойлголоо. За, хотын удирдлагын асуудал дээр энэ сэлб дэд төв гээд энэ төсөл бол ноднингийн төсөвт 500 гаруй тэрбум төгрөгөөр газар чөлөөлсөн байдаг. За, тэгээд одоо энэ барилгынх нь ажил нь 1.78 их 80 төгрөг. Тэгээ нийтдээ ер нь бол ахиад 2.3 их 80 төгрөгийн өртөгтэй ийм төсөл болж байна. Тэгэхээр одоо энэ нийслэл дээр хэрэгжиж байгаа төслүүд чинь ерөөсөө нэг юм 2.2-оос 3 их 80-аар байдаг бүр ийм жишиг тогтчлоо л доо. Тэгээд дандаа ийм өндөр өртөгтэй. Тэгээд дандаа ийм одоо үр өгөөж нь тодорхойгүй, дандаа ийм одоо ийм үндсэн зарчмуудаа эвдсэн ийм төслүүдийг л одоо нийслэл зүтгүүлээд байдаг боллоо. Тэгээ цаашид одоо бид нар ийм байдлаар явах юм уу үгүй юм уу гэдэг асуудал.